Сүүлчийн үзэн маань энэ манай найз Бүжин лам, энэ манай найз Чичэн үжи, энэ манай найз Хатан Эрдэм байгаа. Өнөөдөр бид нар нөгөө миний авсан амттануудыг дүгнэж 10-аас 10 хооронд дүгнэж үзүүлэх байгаа. За, хамгийн эхэнд цэцгнүүр байна. Дөрвөн төрөл байгаа. Одоо тэгээд за одоо энэ би шар төрөл байна. Чи уйлах гэдэг. Өөрөө. Байж. Зүгээр жоохон цаар тавьчих. Амар. Энэ шар нь болохоор 10-аас 8.5-ыг өглөө. Арай энэ яан нь болохоор 10-аас 8-ыг өглөө. 9. Ингээ 9. 7. 10-аас Ингээ 6. Би энэ бол 10-аас 8 10-аас 8 гай 10-аас Зүгээр нэг сонин ямар сонирхолтой юм жаа юм. Яг 10-аас 7. 10-аас Би нөгөө чи дотор 2000 гаруй шүү дээ. Та амсаад амар тэр. Үнгөө бүгд зай. За, одоо дараагийнх нь ийм цэцгнүүр. Би чинь 10-аас хэдийг 10-аас хэдийг өгөх вэ? 7. 7. 10-аас 7. За, дараагийнх нь ийм цэцгнүүр байна. Нэг холбоо. Найз би зүгээр хамаагүй дээр амстай юм. Чи ямар тэр юм шиг. Ийм Энэ жоо эготой. Дараа нь хоол хайччих юм уу? Тийм. Би хайчиж чадна шүү дээ. Тааруулж байгаа яг зарим хэсэг хайч. Та ямар ад юм бэ? Ямар ад юм бэ? Атгүй зүгээр яг шууд юунаас нь хийж болно шүү дээ. Миний утсаас хийж шүү дээ. Төлсөн байгаа юм. Төлсөн байгаа. Тийч угаал угаал гэж хийж. Йой. Энэ онгойлгогүй. Хатака бэ чи Энэ бичлэг биш гэрэл болсон юм. Нөө. Нэ онгойлготой. Үжээн авчихсан шүү дээ. Чи яас түр аа чи бүжээнийг түрээд чи одоо өөж тоосон. Оо та бүр чи зүсэн чи ингэ авч өгч шүү дээ. Чи хоёул адилхан нэг юм шүү дээ. Йоо. Энэ чи Багш нар очиж цаасаа аваад би явах гэдэг нэг чи. Хаяа 3% хэрэглэсэн за. Тэрнээс шалаа юу Амар гоё. 10-аас 10. 10-аас хэдэн? Мм. Амтан сулаа. 10-аас за гараа 7 гоё мэн тэ найзад. 10-аас 7-ыг нэ манай энэ. 10-аас 6. 10-аас 6. Манай найз цэцүүд 10-аас 6 нэ. Одоо тэр за. 10-аас 10. 10-аас 10 гоё юм болоод байна. Энэ одоо энэ Би шүүшээ нүцэж За, дараагийнх нь за over rice. Дараагийнх нь over rice. За, дотроо гурван чихэртэй. Гурван чихэртэй. Надаа 10-аас 9.5. би авъя. 10-аас 10. 10-аас 10 5. 10-аас 5. 10-аас 6. 10-аас 10-аас 10. Ганц гоё юм тэ. Энэ чи. За, дараагийнх нь ийм цацдаг чихэр. За. Энэ талд нь болохоор 10-аас 8.5. Энэ талд нь болохоор 10-аас 7. Нийлүүлээд 10-аас 10. Нийлүүлээд 10-аас 10 гинэ. Тэгэхээр нэг талд нь 5 он гэсэн үг. Нэ та талаас амсаад. Өө би энэ чадахгүй. Тэгээ би цацаад үгүй. За. За. 10-аас Тэг гэнэ. За манай найз Аа гэж. Өөрөө Одоо бож. Хоёуланг нь 60 цэцэл өгье. Өөрөө ч юм. Нэрх юм кэл. Шимиш. 19. Дараагийнх нь энэ Милкис гэнэ. Милкис. Йоо. Би санахгүй би. Пока. Оо, Диана буудлаа. Оо. Оо. 10-аас 10 ёстой гоё. Миний хувьд 10-аас аймар гоё. Би. 10-аас 4. Манай энэ найз болохоор 10-аас 10-аас 1 өглөө 10-аас 8. За. Үгүй 10-аас 7 шүү. За, энэ өрөө бичлэг маань дуусч байна. Бид нарыг үзсэн та нартай баярлалаа. За. Баяртай.